хол бол яг ямар зүйл ашиглаж байна? Яаж ашиглаж байна? Гэхдээ өдөр тутам ерөөсөө одоо аливаа асуудал дээр сая одоо бүсийн нэмэгдлийн асуудал ярихтал тийм үү? Даслагдсан бүс нутаг хэдэн километр үү тийм үү? Ямар хуу байна гэдэг энэ асуудлууд байна. Одоо ингээд өвөл цаг болсон байна. Зуд турхан гэж ярих тийм хангаан бүс тийм хаагур хүүтэй их нуруудын хотхороор хүүтэн хэр байгаав тийм. Монгол Алтай нуруу ямар хуу байна? Зүүн бүсд маань юу байна тийм гэдэг ч юм уу. Тэгээ одоо бид ингээд дэд үтсийн асуудал ярьдаг. Төмөр зам барих, авто зам барих тийм. Ингээд бүс нутгаа аймагуудаа ингээд дэд үтстэй холбох гэдэг асуудлууд ярихад бүгд ерөөсөөл энэ газрын зураг дээр л ярьдаг. Ягаад гэвэл улсынхаа газрын зургийг харж байгаа тийм улсынхаа ингээд бүхэлд нь харж байгаа ярих нэг арай өөр л дөө. А тэгэхгүй зүгээр ширээн дээр суугаад ярих нэг өөр тийм болохоор баян гэрэсэн өдөр тутам. За ховдод одоо шин тойрогтой ажил их би ховдоос тийм аль сум эхэлж ажиллах уу хэдэн километр лээ гэдэг нь сарж байгаа л чинь. За манхан сум руу явахад 80 км манаас мөсд ороход 110 км гэдэг юм уу тийм. Хамгийн хол нь одоо ховдоос Булган сум ороход 400 км. Монгол Алтай нуруу давдаг. Тойрогтой гэсэн чинь та хоёр нь өнгөрсөн хугацаанд тойрогтой ихэр ажиллав. Ажилгүй ажилгүй явах уу тийм. Одоо ховд нутгаас сонгогдсон бас одоо баруун хязгаар нутгийн ард иргэдэд амьдрал дунд нь өс төрсөн юм чинь иргэдийнхээ бас ахуй амьдрал ажил төрөлтөө танилцсан шүү дээ тэдний эрх ашгийг хамгаалах тэдний дуу хоолой болохын тулд сонгогдсон тийм үүрэгтэй юм чинь үүргээ биелүүлэх ёстой тэр үүргээ бол амьхандаа л биелүүлчих. Би ам таныг давхар одоо энэ том бүлгийн ахлагч болохоор бас тойрог. А ер нь бол тэр хэцүү болсон тийм 2008-12 онд би тойрогтой бараг л сар болгочтдаг байсан. Тийм жилдээ бол бүх сумуудаар орчдаг бүх багуудаар орчдаг байсан. 2012 оноос сонгуулаас хойш үндсэндээ 13 онд бүлгийн дарга болсноос хойш бол тойрогтой жилдээ нэг 3 удаа очиж нэг жилдээ нэг бүх сумуудаараа явж чадахгүй үгүй юу тал байна. Урд нь бол жилдээ бүх багуудад тойрчдаг байсан бол одоо бол жилдээ нэг сумуудаараа л ордог тийм хэмжээний л болчихжээ. Заримдаа ч бас амжихгүй байгаа. Морин цаг гэдэг манай бүлгийн 3 дахь өдөр болгон бүлгийн мэдээлэл хийдэг. Тэгэ гүшүүд манаас тодорхой улсын хурлын хэлсч байгаа асуудалтай холбогдуулж байр суурь илэрхийлдэг одоо энэ самбар энд байж байна. Энэ самбараа гадаа гаргаж тавьж байгаа мэдэрч юм одоо морин цаг гэдэг одоо иргэд сонгогчд бүгд мэддэг болсон. Ардын намын морин цагаар юу ярих нь гэж анхаардаг болсон тийм мэдээллийн цагийн одоо самбарууд энд байж байна. За энэ их электрон самбар байж байгаа энэ дээр бид нар бас нөгөө тодорхой тооцоо судалгаа их материалтай танилцах үед энийг ашигладаг тийм үү? Ухаалаг самбар. Бас бидний ажил нэлээх том дэм болдог самбар да. Энд одоо миний бас хүндтгэж явдаг гэдэг юм уу те зурмууд байдаг. За энэ дотор миний хамгийн дээдлэлт нь байгаа оргилд нь гарсан одоо оргилуудын зураг байна. Тэнд мөнх харха уулын зураг байна. 4211 м. Та чи уулч юм биш үү? Тийм. Энэ одоо Алтай тавхан богд авирчсэн үеийн зураг байж байгаа. Энэ бол Монголын хамгийн өндөр уул. За энэ сутаа хархан байж чинь сутаа хархан бол 70-аас 40-наас биш 4200 м өндөр уул байгаа. За энэ бол манай бурхан халдун байж чинь тийм ээ. Халдун бол тоос нилээ жил болгоно гэдэг нь гарчдаг. За цам гаруй хайрхан байж чинь 70-аас 4100 м өндөр. За Алтай тавхан богд Алтай тавхан богдын одоо малчин хүүтний оргил. Бүргэд оргил гэдэг одоо томоохон оргилууд нь харагдаж байна. 100 нэг зав гарах ямар ч гэсэн 4000 тонны ууланд гарчдаг. Хамгийн сүүлд энэ жил би Манхан сумынхаа гоо хайрхан гэж одоо хайрханд гарсан баг. 3500 орчим метр өндөр. Монгол эз одоо загшнуудын шүтээ бол. За манай ээжийн зураг байж гээ. Аа бол намайг 10 дугаар ангид талигач болсон. Тэгэхээр одоо ээж маань бас бидний өдий болтол. Би чи айлын том хүүхэд. Тэгээ 6 дүүтэй. Манай аав одоо 92 он талигач болсон манай. Намайг 10 дугаар ангид төсдөг жил. Манай баг дүүтэй 3 настай үлдэж байсан. Тэгэл 7 хүүхдээ өсөх гэж миний ээж одоо бас их зүдэрсэн дээ тэгт. Ээжтэй хамт авсан зураг байна. 3 ихтэй 3 ихтэй дүүтэй. Ээж нь одоо ховдод уу энэ дүү? Ховдод. Нутагтай амьдрна хотод ирэхгүй л гэдэг. Манай дүүнөр бол бүгд хотод. Ганцхан ээж одоо ганцаараа ховдод тэгэл. За далаа юу чой хамтдаа ахуулсан зураг байна. За доотлолт нь их хурлын дарга одоо байсан. Манай их хурлын гүшүү Дэмбэрэл ба. Би тэр 2008 онд их хурлд нэр дэвшэх гэдэг нам дээр батламж намтай нэг гэрээ байгуулж батламж зурж явах юм одоо зураг. Үндсэндээ Дэмбэрэл гол ус яг намайг одоо энэ улс төрд энэ улсын хурл төрийн ажилд ус хөтөлж оруулсан хүн. Одоо тийм болохоор яаж Дэмбэрэл дагтай хүндэтгэлтэй ханддаг. Яа харахгүй одоо энэ хүнээс их сурч одоо энэ хүнээс мэдээж өгнө одоо сөдөө зэрэгтэй явж байгаа бас. За ардын жүжигч Монгол улсын хөдөлмөрийн баатар Зангад байгаа одоо тайланд тоглолтын үеийн зураг байж байна. Дууны урлагт одоо 60 жил дуулсан одоо 60 жил дуулсан хүн.
энэ тайлан тоглолт 60 жилийн хойд тайлан тоглолт хийж явах үед нас хүндэтгэл үзүүлж байсан. Тэр үед бас би хөдөлмөрийн баатар болоосоо гэж өрөөж байсан. Тэгээд удахгүй хөдөлмөрийн баатар болсон. Та яг хэр дуу хуурын тайртай вэ? За яг зүгээр караоке дуустал болно аа. Энэ бас нөгөө хүмүүс нөгөө найранд 3 даваа юу найранд 3 дуутаа гэдэгтэй адилхан бас яг дуулна аа. Өөрийнхөө хэмжээнд. За энэ яг хүүтний оргил дээр байгаа. Алтадад богдын хүүтний оргил 4374 м-ийг өндөрт байж байгаа зургууч нь. Яг энэ өндөрт гараад юу бодож ирсэн бэ? Би чадлаа. Тэгэл энэ оргил гарах сайхан. Оргил дээрээс хараад бүх юм дээрээс нь хараад ингээд тэр мэдрэмж авах үнэхээрээс шал өөр үүдэг. А оргил руу гарах чинь бол бас хэцүү шүү дээ. Маш их төвчээр, маш их тийм үү. Хөлс хүч шаарддаг. Ямар ч үзэгч байхгүй зөвхөн өөрийгөө ялахын төлөө явдаг. Бусдыг ялахын төлөө шүү дээ. Бусд тэмцээ уралдаан бол бусдад өрсөлдөнд барилдах юм бол хаяхын төлөө тий. Сакс болиул тоглох юм бол хожихын төлөө тоглох бол ууланд авирч байгаа юм бол зөвхөн өөрийгөө ялахын төлөө. Хинч үзэхгүй, хинч харахгүй. Ууланд гарч чадахгүй буух юм бол гарчаад ирлээ шилж болно бас. Гэхдээ өөрийгөө хурсан л хэрэг бол. А тэгэл өөрийгөө ялахын төлөө явдаг. Спорт гэсэн. Та бас бүх нэлен сонирхдаг нутгийнхаа бүхэд унжилсан машина өгцсөн гэж яриаддаг. Тий яг уу нутгийнхаа бүхчүүд бас дэмжнэ бас бололцоо боломж ороод. Бас нутгийн зон олны баярлуулж бас нутгийн усныхаа нэрийг гаргаж яваа. Тэр сайхан одоо монголчуудын бахархал Монголын тийм үү үндэсний одоо гол спорт болсон бүх бас дэмжихгүй бол бас болохгүй ээ. Ягаад та энэ төрвийн алтыг сонгох бас? Гэхдээ 2000 онд би Монгол Ардын намд элсэж байсан. Тэгээ 2000 оноос хойш Монгол Ардын намын бас бодлого үйл хэрэг те ингээл үеийн шат шатны сонгуульд намаасаа нэр дэвшчихийг дэмжиж оролцоол. Тэгэл явж байсан. Тэгээ 2005 онд намын дэргэд оюутны албаны эрхлэгч болсон. Өшөө илүүд намын дотоод амьдрал те. Бас намын тодорхой шийдвэр гаргах төвшөнд бас тодорхой хэмжээний бас оролцоотой болж эхэлсэн. За энэ үеэс юу гэдгийг нөгөө би зас бийцэд гэрээ зас төрөө зас гэж өгөөдөг штэ. Тэрнтэй адилхан яг амьдрал өөрөө босч ирсэн. Өөрөө бизнес хийж гэр бүлээ аваад явдаг бол ах дүнд аваад явдаг бол бас Монгол улсын топ одо 20 аж ахуй нэг болтлоо компаниунаас харьцсан го томрлоо. Тухайн үедээ бол 2000 ажилтнтай жилдээ 4-5 тэрбум төгрөгийн татварыг бас тушаадаг. Ийм л том аж ахуй гэж болцсон байсан. Яг хот үндсэндээ бол нөгөө бие засцсан гэрээ засцсан. Санаа зовх юм уу бас тэй болсон. Тэгэхээр төрийн хөдлөлт зүтгий гэдэг бодол одоо орж ирсэн байлгүй те тухайн үед. Тэгэл 8 онд их уралд дэвшээл одоо бодвол тэгэл 8 онд их уралд дэвшсэн. Нутгийн ард түмэн бас сайхан дэмжиж их хөвлөнг гишүүнээр сонгосон. Тэгээ одоо түүнээс хойш энэ сайхан одоо олон түмний итгэлийг алдахгүй юмсан гэл хичээгэл зүтгэл явж гин. Чуулганы хуралдаанд орох уу? За. Би танд замд нөгөө энэ чуулган руу орох чинь бас юу яана материалуудаа авч орно тий. Материалуудаа. А тэр материал арай болоогүй тоо. Одоо эхний хэлцэнд юм хэдэг яваад орж байгаа юм байна тий. Таны уруулч чуулганы тагнтай арах аа. Ааш тий. Орчтой. Ер нь энэ сөрөг хүчний гишүүдийн одоо өргөн барьсан хууль батлагддаггүй улсын хурлын даргаын ширээн дээр очиж тоосон даруулсад хийгдчихдэг гэдэг юм ийм хөш хүмжүүд байдаг байна. Одоо хамгийн сүүлд гэхэд би одоо өнөөдөр орох чам бүсийн хөнгөлөлтийн тухай хууль байна тийм үү? Энэ урт бүсийн нэмэгдлийн тухай 2011 онд санаачилсан одоо хэлцэгдэхгүй байна. 11 он 4 5 жил. За мөн одоо олон хүүхэд төрүүлж өсгөж хүмүүжүүлж байгаа эхчүүдэд цалин олох хуулийг бид нараас санаачилсан 2011 онд. Тухайн үед нь хэлцэх үед нь одоо ардс намын бүлгийн дарга тухайн үед ерөнхийдөө өнөөдөр ерөнхийдөө сайхан бэлэг байсан. Тэр үед завсарлага авсан. А түүнээс ч одоо өнөөдөр хүртэл 6 жил 5 жил гаруй хугацаанд дарагдаа байж байна. За сүүлийн хуулиудаас харах юм бол одоо малчтын тэтгэврийн насыг наашлуулах тухайн хууль, малчтын нийгмийн дотоодын шимтгэлийг нөхөн төлөөлөх тухайн хууль гээд одоо хуулиудыг маань их хурл хэлэлцэхгүй 2 жил гаруй хугацаанд одоо дарагдаа л байж байна. Гээд ярих юм бол маш олон хуулиуд одоо ахмадуудаа ач санах тухайн хуулийг манай номтой хэрэгшин өргөн барьсан одоо л бас хэлэлцэхгүй л байна. Олон хуулиуд бол хэлэлцэхгүй бол байдаг. Гэтэл нөгөө талд нэг ижил төстэй хуулиудыг оруулж яд оочор дарил батлал авчих гэсэн асуудал их зөндөл байгаа. Байгаад байгаа юм л. Тэгээ санаанд авчихсаар шаардлагагүй. Гэхдээ тэгээ одоо тэгээд бидний хувьд хэрэггүй болчихж байгаа. Одоо тухайлах юм бол малчтын тэтгэврийн насыг наашлуулах үе ажилласан жилийн 1.5 жилээр тооцох тухай хуулийг оюун хорлогч санаачилсан байсан. А бат цогт гэсэн 1.2 жилээр тооцох тухай санаачлал жилийн дараа санаачлал тэрийг батлалцсан.
жилийн өмнө оюу орлогч нь 1.5 жилээр тооцох тухай батлагддаг үед байж л дээ. А ер нь сөрөг хүчний үүргийг гүйцэтгэхэд ажиллаж байгаа зарим зүйл дээр бас та бүхэн эсэргүүцсэн ч гэсэн хүч төрөгдөөд ингээд асуудал руу шийдэгдэх тохиолдлууд анзаарч хад байдаг л та. Та бүхэн ер нь сөрөг хүчнийхээ үүргийг хэр сайн биелүүлж байна гэж үзэж байгаа. Одоо бас ажилд өгөхөд цаг бол болсон байх шүү дээ. Тий, манай намд бол энэ парламентод улсын хурлын Монгол Ардын намын бүлэгт энэ парламент байгуулагдсан цагаас нь тасралтгүй сууж байгаа гэж олон байна. Лүндэ жанцсан гişүүн, Дэмбэрл гişүүн, Нямдор гişүүн гэх юм уу. Олон гişүүд одоо энэ үе үеийн парламент, үе үеийн одоо засгийн газрын төвхөйг өөрөө дунд нь оролцож бичилсэн хүмүүс. Гэх мэтээр цаашлаа ярих юм бол Нямагийнх бол, Мегийнх бол гэдэг тийм одоо олон гişүүд байна. А гэтэл харамсалтай нь энэ одоо хүмүүсийн туршлага, мэдлэг, чадварыг тийм үү. Энэ хүмүүс бас дандаа алдчих юу, онж байгааг үү, алдчих байсан багт. А тэр алдаан дээрээсээ сургамж авч туршлагдсан байгаа тий. А тэр туршлагаас нь одоо өнөөдөр бол эрх баригч намынхан маань суралцаад Монгол Ардын намын бүлгийн гишүүдийг хэлж байгаагаас тоогоо сонсоод явдаг байсан бол өнөөдрийн бас эдийн засгийн хямрал ийм хүндэрчгүй байсан байх гэж боддог. Яагаад бол би тухайн үед юм энэ чинь зөв байна, энэ чинь буруу байна тий. Гэт зөвгийн дэмждэг, а буруу зүйлийг шүүмжилдэг байсан. Харамсалтай. А зөв дэмжсэн дэр баярлаа гэдэг үмөртлөө. А буруу шүүмжсэн дэр төрийн ажил гацаадаг, ардмаар тоглолдог. Аж төрийн ажил нураадаг гэсэн юм. Гэл одоо бидний шүүмжлэх хүч төр явдаг. А гэтэл тодорхой хугацаанаараа тэр нь буруу нь батлагдаад, буруу нь нотлогдоод яа харахгүй алдаана, алдаатай байсан нь нотлогддог. Тийм болохоор л одоо бас бидний жоо харамсалтай байдаг л та. Уул нь бидний үг авчээсэн бол та наа бид тийш хэлжээсэн биз дээ. Тэгэхээр сүүлдээ нөгөөд бол чинь битий гонгноод, битий гоншгоноод байдаг. Иймэрхүү байдалтай л байгаа шүү дээ. Ер нь одоо энэ 25 гишүүнтэй илүү таах чи бүлэг 26. 26 хүнийг өөр өөр тойрог бас өөр өөр үзэл бодолтой юм хүмүүсийг нэгтгээд хайрцаглаад аваад явах гэсэн юм. Одоо та залуу хүн учраас нөгөө нэг мундгууд байгаа шүү дээ. Усыг хөлийн дараа өө чи дугуй хайж гэдэг юм уу? Хэцүү байх уу? Хэцүү. Ер нь бол хамгийн хэцүү ажил бол бүлгийн дарга ажил дээ. Ер нь зөв сургач байх чинь хүүхэд байх чинь ангийн дарга хийх чинь бас хэцүү байдаг шүү дээ. Ижилхэн настай хүмүүстээ тэгээ бүжиг наал ангийн дарга гэж ангийн дарга. А тэгэхдээ бүлгийн дарга гэдэг бол те яг тэр бүлгийн бодлого нэгтгэхийн тулд өнөөдөр их хурлын гишүүн шилдэг. Дээрээ дараггүй, доороо цэрэггүй шүү дээ. Яруус хинээс ч үл хамаардаг гэсэн. Тэр хүнтэй мод ерөнхийдөө их хурл эрдэнэ дарга ерөнхий сайд гэж айх юм байхгүй. А тийм хүмүүсийг нэгтгэхэд нэг бодлого, нэг зориг тийм үү. А нэг шийдвэр төрүүлэхэд нэлээд хүнд юм бэл. Тэр одоо ажлыг бол бүлэгд энэ дарга одоо үрдэг, одоо намын удирдлагууд үрдэг. А энэ ажлыг бол зохион байгуул үнэхээр хүнд нэрэт. Тэг яг нэгэнтэл одоо хүмүүсийн өгсөн итгэл а дээрэс нь үүрх өст ачаа тэгэл одоо хариуцлага юм чинь гэдэг тэгэл үүрэл даах ёстой гэж төсөлдөгчл байгаа. Муудах уу гэж гарах юм тий. Хүн байлгүй байдаг юм тий. Өдөр тутам тэг бүлгийн хурал дээр энэ бар муудахгүй хүнтэй гүшүүдтэй муудахгүй ам зөрөхгүй байхгүй. Гэхдээ л тэгээд нэгэнтээ гарсан бодлого шийдвэрлэл тэнийхээ төлөө бүр санаа нэгдэл явдаг. А тэр яг одоо мэдээж тухайн үеийн асуудлаас болж тийм үү ам зөрөх тий ам үрэх үед байдаг болохоос ч устдаар одоо явдаг. Тэргээ цааш нь бодоолоод тэр үрээн юм юм байхгүй. А энэ хүн бол эх хүн бас тийм л байх хэрэгтэй. Тэгээ яг хөт маргаал үз. Тэ? Санал зөрөлдөөл үз. Тэгээл тухайн үедээ зөрөлдөөл дараад энд харуулсан санахгүй сайхан явдаг л байх хэрэгтэй. Тэр зарчмыг болж явж байгаа. Байлгүй байх уу бас тий. Тэ. Амар ажил биш. Одоо миний одоо ингээл үс ч гэсэн өдөр нэлээд сайж байгаа тий. Тэгээл үс цайхыг бодоход бас нэлээд хүндэл юм ажиж байгаа шүү дээ. Гэтэ хайрцанга хайрцаглаад хайрцаглагдаад ах шиг харагдаад байдаг. Яг хөө мэдээж Монгол Ардын нам бол туршлагатай, тулхтай нам. За энэ олон бие төрөөсөн шүү дээ. Энэ парламент юм олон жил суудсан, олон удаа суудсан энэ гишүүд манаас туршлага байна. Тэднэрийн бас тийм туршлага мэдлэг бас ноён нуруу. Тэр бол ингээд бас бүлгийн ажлыг ингээд нэгэн зүгт нэгтгэхэд ингээд явахд маш их дэм болдог. Яг харахгүй бас манай туршлагатай гишүүд манд яг юм асуудал хүндтэй. Надад ямар шийдэл гаргалгаа байхгүй арга мохорцсон үед ингээд хэстэ гэдэг юм аа тэгдэ юм аа тий. Энэ асуудал дээр тэгчээр ингээд зөвлөдөг. Тэр сайхан одоо зөвлөгөөнүүд чинь бол маш том одоо аминд юм болд нь шүү дээ. За та чуулганыхаа уралд ороод эргээд хизээ ойлоо олцгоолаа. Таны өнөөдрийн ажлыг чинь тагаа явах. Оо тэгвэл юу 10:30-с уулзъя. 10:30-аас ямар ажилтай вэ та? 11-аас юунд дээр чинь нөгөө үйлдвэрчний төв зөвлөл төр. Тэнд ямар ажилтай вэ? Тэгэл үйлдвэрчний влогонд бас юу байх хамтарч ажиллах юм. За.
Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын үндсэн хуулийн 26 дугаар зүйлийн 1-р хэсэг улсын хурлын тухай хуулийн 7 дугаар зүйлийн 7-гийн 1-р 1-3 дахь заалт заасан бүрэн эрхийг хадаа улсын хурлын нэр бүхий гүшүүд Бямцогт, Бакэ, Баттулга, Батцогт, Болд, Гамбат, Даштурж, Содбаатар, Содбилэг, Хүрлбаатар, Тэлэхан, Хаянхэрва, Чойжил сүрэн, Энх хамглан, Даваа сүрэн, Оюун хорлол нарын гүшүүд бид Аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйлсийг санаачлан улсын хурлд өргөн мэдүүлж байна. Хөдөө орон нутгаас нийслэл рүү чиглэсэн шилжилт хөдөлгөөн, хүн амын хэд төвлөрлөөс үүдэлтэй экологи, орчны бохирдол, автозамын түгжрэл, төрийн үйлчлэгийн чанар хүртээмжтэй холбоотой олон бэрхшээл асуудлууд нийслэлд тулгамдаж, иргэдийн эрүүл аюулгүй ая тухтай амьдрах боломж нөхцөл хязгаарлагдмал байна. Иймээс хөдөө орон нутгийг хөгжүүлэх, хот хөдөөгийн хөгжлийн ялгааг бууруулах бодлогын хүрээнд бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлыг улсын их хурл 2001 онд батлан гаргасан байдаг. Уг бодлогын баримт бичгэн Монгол улсын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлыг баталж, бүсчлэлээр намжуулан нутаг дэвсгийн хөгжлийн тэнцвэрийг хангах, аймаг орон нутгийн хөгжлийг дэмжих, төрийн бодлого зохицуулалтын тогтолцоог бий болгох, орон нутгийн хөгжлийг төсөв татвар хөрөнгө оруулалт, мөнгө зээлийн бодлогоор дэмжих Бүс нутгийн хөгжлийг дэмжих үйл ажиллагаанд аж ахуй нэгж байгууллага иргэдийн оролцоог дэмжин урамшуулах талаар тусгасан. Мөн хөдөөгийн хүн амын ядуурлыг бууруулах, ажил эрхлэлтийг дэмжих, сум дундын зориултын санхүүгийн механизмыг бий болгох, аслагдсан болон говийн бүс нутагт ажлын байр бий болгосон хөрөнгө оруулагчид татрын бодлогоор урамшуулах гэж тодорхой зааж өгсөн. Монгол улс 2007 онд жижиг дунд үйлдвэрийн тухай хуультай 2009 оноос жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлд хөнгөлтэй зөвлөл олгож эхэлсэн. Тус салбарын хөгжил дахин авчирсан билээ. Гэвч зах зээлийн зарчмаар хүн амын төвлөрөл, эрэлт хэрэгцээ, дэд үтсээ дагсан бизнес, үйлдвэрлэл үүсгэх төвлөрч, харин аслагдмал хөдөө орон нутгийн тээвэрлэлтээс эхлээд үйл ажиллагааны өртөг зардал өндөртөө тул бизнесийн үйл ажиллагаа эрхлэхэд хүндрэлтэй байсаар байна. Эдийн засгийн хүндрэлээс гарах хэмжээний тухай улсын хурлын 2015 оны 41-р тогтоолын хавсралтын 1-4 бага орлоготой иргэд жижиг дунд үйлдвэрийн татварын хувь хэмжээг бууруулах замаар дэмжлэг үзүүлэх гэж заасан. Ийм дээр дурдсан үндэслэл шаардлагыг харгалзан аймгийн төв нь 600 км-с аслагдсан Баян Хонгор, Дорнод, Завхан, Хөвсгөл, Баян Өлгий, Гов Алтай, Увс, Ховд зэрэг аймагуудад байнгын үйл ажиллагаа явуулан 3-аас доошгүй ажлын байр бий болгосон. Энэ нь нийгмийн даатгалын шимтгэл төлөлдөр баталгаажсан. Аж ахуй нэгжийн төлөх орлогын албан татварыг 600 км-с дээш аслагдсан бол 50%, 1000 км-с дээш аслагдсан бол 90% хөнгөлж 3 жилийн хугацаанд дагаж мөрдөхөөр аж ахуй нэгжийн орлогын албан татварын хувьд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг санаачиллаа. Ингэхдээ ашигтмалтмын хайгуул хийх, ашигтмалтмал ашиглах, согтууруулах ундаа борлуулах, импортлох, тамхины ургамал тарих, тамхи үйлдвэрлэх, импортлох, газрын тосны бүтээгдэхүүний үйлдвэрлэл, бөөний худалдаа эрхлэх, өөрн телефоны үйлчилгээ эрхлэх, эрчим хүчний их үүсвэр шугам шүлжээ барьж байгуулах, эрчим хүч үйлдвэрлэх, борлуулах, түгээх Иргэний нисгийн үйл ажиллагаа эрхлэх, автозам, замын байгууламжийг барих, засварлах, цацар гэдэг идэвхт бодис ашигтмалтмал, цэмийн энерги үйл ажиллагаатай эрхлэхээс босод үйл ажиллагаанаас олсон аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн 7-3 заасан татвар ногт хорлогыг дээр хөнгөлтөнд хамруулахгүй байхаар тусглаа. Монгол улсын 2014 оны нэгдсэн төслийн гүйцэтгэлээс харахад аж ахуй нэгжийн орлогын албан татварт нийтдээ 621 тэрбум төгрөг төвлөрснөөс орон нутгийн Татварын албад 10 тэрбум төвлөрчээ. Харин аслагдсан дээрх 8 аймгийн хувьд 2.6 тэрбум төгрөгийн татвар төвлөрүүлжээ. Энэхүү татварын хөнгөлт хэрэгжснээр орон нутгад бизнесийн орчныг сайжруулах, ажлын байрыг хадгалах, шинээр бий болгох, иргэдийн орон нутгад ажиллаж амьдрах нөхцөлийг дэмжих, өнөөгийн нүүрлэдэг эдийн засгийн хүндрэлийг даван туулахд аж ахуй нэгжүүдэд дэмжсэн чухал дэмжлэг үзүүлэх зэрэг ач холбогдолтой юм аа. Хуулийн төслийг хэл зүйн шийдвэрлж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.